Улсын их хурлын эрхэм гүшүүдээ. Өнөөдөр бид маш чухал асуудлаар ярилцж байна. Бид ард түмний эрх мэдлийг булааж, хулгайлж болохгүй гэдэг байр суурийг илэрхийлье. Үндсэн хууль гэдэг бол гаднаас импортлож оруулж ирсэн санаа байж болно. Анх Жон Лок хэлэхдээ эзэн хаан хэн нэгэн эрх мэдэлтэй эрх баригчдын юу хэлэх вэ гэдгийг ард түмэн дагаж мөрднө гэсэн санаа биш шүү. Нийт ард иргэд хоорондоо зөвшөлдсөж ард түмний нийгмийн гэрээ байх ёстой гэдгэл энэ бол үндсэн хуулийн санаа. Хоёрдугаар би та нарт нэг зүйл сануулхыг хүсэж байна. Улсын хурал 840 хууль батлсан. Бүгд Монголын ард түмэнд зориулж эрүүгийн захиргааны энэ олон хуйлууд бол бүгд ард түмэнд зориулсан. Харин ганцхан улсын хурлын гишүүдэд зориулсан ард түмний мэдэлд байдаг ганцхан хууль нь үндсэн хууль. Өнөөдөр энэ лүгэ бид гар дурж болохгүй. Энийг нэгдүгээр миний хэлэх гэж байгаа зүйл гэвэл журмын тухай хуулийн ард нийтийн санал асуулгаар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах үндслэх журам гэж гуравдугаар зүйлээр бид хэлцүүлэхийг хүсэж байгаа. Та нар зөвхөн одоо ярьж байна санал авна сонсох нь ард түмэндээ сонсох нь гэж яриад байна. Үндсэндээ тэдний юу хүсэж юу зорж байгаа хамаагүй болно. Зүгээр л сонсох төдий санал авах төдий байдлаар асуудал хандах гээд байна гэж би санаа зовж байна. Хилцүүлэг хийнэ гэж байна. Хилцүүлэг хийсэн дүртэйгээр энэ 76 ард түмний мэдэлд ард түмний эрх ашигт ноцтойгоор нөлөөлөх гээд байна. Хоёрдугаар миний хэлэх санаа. Улсын хурлын 76 гишүүн өөрөө өөртөө зориулж хууль баталж болохгүй. Журмын тухай хууль ч гэсэн ийм утга санаа байгаа. Хэрвээ бид өөрөө өөртөө хууль батлаж өөрөө өөртөө яаж дахин баталгаатайгаар гаргаж ирэх вэ гэдэг дээр санаа зовж хуулинд өөрчлөлт оруулах юм бол нийт 76-д би уриалга гаргаж байна. Та бүхэн энэ өөртөө баталсан энэ үндсэн хуулийг өөрчлөлт оруулж агаад 76 дээр 76 нэмж та нарын дахин сонгох баталгаа нэмэгдснээр энэ хуулиар өөртөө энэ сонгуульд оролцож ирэхгүй болчихно шүү. Оролцохгүй байхыг би уриалж байна. Яагад гэвэл ямар ч тохиолдолд өөрөө өөртөө хууль баталж болохгүй. Нэгэнт өөрөө өөрийнхөө тухай хууль батлах гэж байгаа бол ард нийтийн санал асуулгаар явуулаач. Ард нийтийн санал асуулга гэдэг бол улсын тусгаар тогтмолтой тэнцвэр хэмжээний асуудлыг шийддэг чухал асуудал шүү. Одоо ингээд хэлцүүлэг хийх гээд байна. Ард нийтийн санал асуулга байгаасаа гэж би хүсэж байгаагаа илэрхийлж байна. Ингээд Жон Лок эзэн хаанаас эрх баригчтаас ард түмний хамгаалж үндсэн хуулийн тухай үзэл санаагаа гаргаж ирсэн бол Америкийн үндсэн хууль нийт ард иргэд бид гэж эхэлдэг. Нийт ард иргэдийн шийдвэр гаргах биднийг сонгодог, бидэнд хариуцлага тооцдог эрх мэдл рүү улсын хурал алдаж болохгүй гэдэг ийм байр суурьтаар би энийг эсэргүүцэж байгааг илэрхийлж байна. Миний асуулт ойлгомжтой. Нийт ард иргэдийн санал асуулгаар яагаад? Асуулт маань ойлгомжтой шүү. Нийт ард иргэдийн санал асуулгаар шийдэх нь хуулийн залтуудыг хэрхэн хэрэгжүүлж байгаа вэ? Журмын тухай хуулийн 3-р бүлэг 17-1-р. Энийг яагаад баримтлаагүй вэ? Баримтлаж байгаа бол ямар дүрм журмаар яаж явах вэ? Багшгагийн Нямбатар цай хариулна. За баярлалаа би Амбатар гишүүний асуултанд хариулъя. Монгол улсын үндсэн хуулийн 60 65-р бүлэг 64-р зүйл, 65-р зүйл, 66-р зүйл 67 68 Монгол Улсын Үндсэн Хуулийн 6-р бүлэг Монгол Улсын Үндсэн Хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмыг хуульчлан журмлан зохицуулсан байгаа. Энэ журам зааснаар Монгол Улсын Их Хурлын гишүүдийн 4-3-аас доош хүн саналаар
Монгол улсын үндсэн хууль түүнд оруулах нэмэлт өөрчлөлтийг батлана. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг улсын хурал 2 удаа авч хэлцэхэд ийхүү гишүүний 4-3-аас доошгүй санал авч ирсэ чадвал уул төслийг ээлж сонгуулаар сонгогдсон их хурлын гишүүд шинэ бүрэлдэхүүн эхлэл дахиж авч хэлцэхгүй гэсэн дэгтэй. Өөрөөр хэлбэл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах 2 үндсэн арга хэрэгсэл байгаа. Гамбатар гишүүнээ 1-дүгээрт саяны миний хэлж байгаа Монгол улсын үндсэн хуулийн 69-р зүйл заасан нийт гишүүдийн 4-3-аас доошгүй саналаар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг авч хэлцэх дэгтэй. Нэг одоо журамтай нөгөө байгаа бидэнд байгаа боломжгүй ард нийтийн санал асуулах явуулах ард нийтийн санал асуулгын дүнг улсын хурал ёсчлон батлах гэсэн ийм хоёр үндсэн арга хэрэгсэл байгаа. За өнөөдрийн үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа энэ харилцаа хэдий дүүссэн бэ гэхээр 22